Төрөнхөөс оюун эрдэнэ соёлын үеийн үндэсний төвийн шинэ байран зочилж соёлын бүтээлч үйлдвэрлэлийн салбарын төлөөлөлтөд уулзалт хийлээ. Соёлурлагын салбар шавхагдашгүй нөөцтэй учраас өв соёлын эдийн засгийн эргэлтэд орох чадварлаг боловсон хүчнийг дэлхийд өрсөлдөх хэмжээнд бэлтгэхийн тулд бодлогоор дэмжигдгийг засгийн газрын даргун онцоллоо. Соёлурлагын салбарт 143 тэрбум төгрөг эргэлддэг. Энэ нь манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 0.4%-тэй тэнцдэг юм. Хэрэв бид соёлын салбарт бодлогын хэмжээнд анхаарч чадвал энэ салбарт эргэлдэх мөнгөн урсгал 10 дахин нэмэгдэх боломжтой. Өөрөөр хэлбэл өв соёлоо таниулах, хөнгөн үйлдвэрлэлийг дэмжих, мэдээлэл технологи, дижитал дизайныг хөгжүүлж чадвал бүрэн боломж байгаа гэдгийг засгийн газрын тэргүүн онцоллоо. Монгол улсын соёлын бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг бид нар эдийн засгийн тэргүүлэх салбар гэж үздэг. Одоо харин бид нарын хувьд илүү түгээн дэлгэрүүлэх тал дээр анхаарах нь чухал болов. Монголд маш сайн хийж байгаа зүйлийг олон улсад таниулах бас тийм ч амар биш. Тийм учраас энэ дээр бидний хувьд зөвхөн хувийн хөшлөн заман одоо бидний хувьд маш авяаслаг байгаа хувь хүмүүс уран бүтээлч тавхан хамтсан одоо нэг юм стратегтэй байх хэрэгтэй. Соёлын бүтээлч үйлдвэрлэлийг эдийн засгийн эргэлтэнд оруулж дэлхийн зах зээлд өрсөлтнө гэсэн бодлогыг тэргүүлэгч бодлого болгож авч явж байгаа. Бидний хувьд бол өнгөрсөн 3 сарын хугацаанд суур судалгаа хийсэн. Энэ суур судалгааныхаа хүрээнд соёлын бүтээлч үйлдвэрлэлийн 12 чиглэлээ тодорхойлсон байгаа Монгол улсын хэмжээнд. За үүнээс гадна үргэлжлүүлээд яг өнөөдрийн байдлаар бид нар одоо соёлын бүтээлч үйлдвэрлэлийн цогц хөтөлбөрийг гаргаж ирж энэ 21 онд тодорхойлж хөгжлийнхаа замналыг гаргана гэсэн төлөвлөгөөтэй явж байгаа. Монголын өв соёлыг тодорхойлох дүрслэх хурлын бүтээлүүд их байдагч таниулах, баяжуулах ажил орхигддог тухай орчин үеийн урлагийг дэмжих холбооноос хэлж байлаа. 100 гаруй үйл ажиллагаа эрхэлдэг байгууллага байдагч хөгжүүлэх, боловсон хүчнийг бэлтгэх тал дээр анхаарах хэрэгтэйг хэлж байсан юм аа. Дорны соёл руу илүү их одоо чиглэж байна. Одоо тэр нүүдлийн соёл, бясалгал, йог энэ соёл руу одоо асар их чиглэж байна. Энэ бол бидний одоо ирээдүйн аврал юм аа гэж одоо харж байгаа. Тэгээд сүүлийн үед бол одоо ийм олон хүн мэдхгүй ийм сонирхолтой тийм нууцлаг соёлоодыг те бүрэн одоо танигдаагүй тийм соёлоодыг олон нийт одоо танигдаагүй соёлоодыг одоо маш их анхаарч эхэлж байгаа. Түүний дотор бол Монголын дүрслэх урлаг бол яа харахгүй энэ дотор орж байгаа. Өндөр хөгжилтэй улс орнууд дэлгэцийн бүтээлд Монгол үндэсний хувцас загварыг ашиглах болсон. Хувцас загварын томоохон арга хэмжээнд ч загвар зохион бүтээгчид манай үндэсний хувцсыг өндрөөр үнэлдэгч дэмжлэг байдаггүйгээс гадны зах зээл гарах боломж бага байдаг тухай үйлдвэрлэгчид ярьж байна. Одоо Canon дээр жишээ нь дизайнер нь бол Монгол хүн биш, гадаад хүн, бүр тэр тусмаа Европ хүн байх жишээний. Гэтэл Монгол хувцсны заяг хилэгдлийг бол Монгол хүн илүү мэддэг. Энүүн дээр үндэслээд бид нэр энэ талынхаа загварын одоо ажиллагаан дээр илүү төвлөрч ажиллаж Монгол үндэснийхээ хувцсыг бас илүү сайн хөгжүүлэх тал дээр нь хамтарч ажиллах шаардлагатай юм уу гэдэг байдал бол үргэлж харагдаж байгаа. Монголын дижитал артистуудын бол би маш их хүндэлдэг. Маш чадварлаг уран бүтээлчид шинээр төрж гарч ирж байгаа. Энэ бүх артистууд бүгнөр нийлээд яг гоё бүтээл гаргах, үүнийг цаашаа хөгжүүлэх би бол боломж бол маш их байна гэж би бол харж байгаа. Монгол Улсын Ерөнхий сайд оюун эрдэнэ засгийн газраас боломжит бүхий л аргаар дэмжлэг үзүүлэхэд бэлэн байгаагаа уулзалт хийвэр онцолж байлаа. Кино контент бүтээгчдийг дэлхийн зах зээлд өрсөлдүүлж, үйлдвэрлэгчдэд хөнгөлөлтөй санхүүжилт олгож, шинийг санаачлагч залууст бодлогын хэмжээнд дэмжиж ажиллахаа хэлж байсан юм аа. Үндэсний статистикийн хорооны мэдээлэлээс үзвэл манай улсын нийт хүн амын тоо 2020 оны байдлаар өмнөх жилийн өдөхөөс өссөн.